За, Hunter x Hunter бол миний амьдралтаа үзчихсэн хамгийн шилдэг аним гэж хэлнэ. Өмнө нь Code Geass Hunter x Hunter хоёрын хооронд эргэлздэг байсан л та. Гэтэ нөгөө Code Geass-ийн үргэлжлэл team сүртэй сайн болоогүй удаад ч тэр юм уу. Мэдхгүй ямар ч гэсэн одоогийн миний хувьд бол ямар ч эргэлзээгүй Hunter x Hunter бол best of the best. Гэтэл даан чинь аним маань 2014 онд гарч дуусаад үргэлжлэл байхгүй 10 жил биднийг амьрлаа. Ууг нь бараг 5-6 жилийн өмнөөс манга нь бол аль хэдийн үргэлжлээд эхэлсэн. Тэгээ зохиолчийнх нь бие байдал муу байгаас шалтгаалаад 60 chapter гараад одоо бол зогсон байдалтай байгаа гэж хэлж болно. Зарим хүмүүс тэгээ зохиолоо өөрийн артист дөгөөл над мангагаа хурдхан үргэлжлүүлээч гэж нэлээд шахаж байгаа. Гэтэ бас тэгж болохгүй штэ тий. Тавашигийн хувьд бол энэ манга бол амьдралынх нь утга учир. Тэгэхээр энийгээ зүгээр нэг артист дөгөөд энэ masterpiece-д нь сэв суулгachгүйтэй гэсэн байнга айцтай амьдрын гэдэг бол хэцүүтэлтэй. Тэгээ фэнүүдээс бүр нэлээд шахалт дарамт ирсэн учраас Тогоши маныг төгсгөлөө зарлсан. Гэтэ энэ төгсгөл нь анх төлөвлөсөн байсан 3 төгсгөлийн аль нь ч биш буюу саяхан өөрөө шинээр үүсгэсэн төгсгөл гэсэн үг. Хэрэв үнэхээр Тогошид ямар нэгэн зүйл тохиолдох юм бол энэ төгсгөлөөр нь дуусгаарай гэж загсан гэж хэлж болно. Заас тэгээд хэдийгээр манган зогссон байгаа ч гэсэн 60 chapter буюу 2 arc гарсан байгаа. Би ууг нь тэгээд ер нь манга унших дургүй болохоор аль аль хүлээж агаад аним болохоор нь үзье гэж бодож исэн ч гэсэн үнэхээр тэссэнгүй уншчихлаа. Яагаад гэвэл аним гарах гэж хамгийн багтаа дахиад 5 юм уу 6 жил болно гэж бодож байна. Тийм удаан хүлээмээргүй байна. Тэгээ надтай адилхан хүлээмээргүй байгаа хүмүүсээр үлээд мангаг нь ярьж өгөхөөр шийдлээ. Окей, let's go. За, манай аниме фэнүүд бол Харанхуй ТV гэж бол сонсч ирсэн л ах. Ерөнхийдөө Hunter x Hunter-ийн өдий хүртэл үйл явдлын өрсөд дэлхийд нийт 6 ТV байдаг. Тэгээ Харанхуй ТV нь болохоор тэр 6 ТV-с гадуур оршдог. Тэнд бол янз бүрийн мангасууд байгаа. Эндхийн амьтад нь бүгд аврах том. Ерөнхийдөө бол энэ зургаас харж байгаачлан бидний ертөнц бол зүгээр л нэг Харанхуй ТV-ийн шалбаагийн дээр тогтож байгаа юм шиг. Тийм жижигхэн өчөөхөн харахгүй юу? Тэгэд бүр 200 жилийн өмнөөс тийшээ явах 149 орлогод хийсэн ч гэсэн 5 л амжилттай болсон. Тэгээд тэндээсээ нийт 28 хүн амьд үлдсэн ч гэсэн 3 л бие болон сэтгэл зүйн хувьд эрүүл буюу энгийн амьдрал руугаа буцаад орж чадсан гэж хэлж болно. Тиймээс Харанхуй ТV рүү явах юм бол амьд үлдэх магадлал тэг 100-ны 4% гэж тэд тооцдог. За тэгээ шинэ арк маань Гакин гээд манайхаар хитгэл юм шиг байгаа. Нөгөө 6 ТV дундаас хамгийн их хүнтэй хамгийн том ТV нь Харанхуй ТV рүү явах гэж байгаа нийт зарлаад адал явдал эрхлэгч хүн болгонд манай баг нээлттэй. Тэгээ тэр багийг Неторогийн хүү Beyond гихч итгээд удирдах явна гэж хэлдэг. 12 жилч Нетеро хүүтэй байсан гэдгийг итгэж ядаад байж идэл. Нетеро үхээс өмнө 2 ТV-т үлдээсэн байдаг бөгөөд хинийгээ өөрийгөө миний хүүгээ зарлуул зөвхөн 12 жилийнх энийг үзээрэй гэж загсан байдаг. Тэгээ тэрийг үтсэн чинь бүр нэрнгээсээ Beyond Neteroгийн хүү мөн. Тэгээд бас 50 жилийн өмнө Харанхуй ТV рүү явж исэн 90 л хараваас аав шиг нэлийн хүчтэй царайтай. Ямар ч байсан дүр хэсгэж биш гэж хэлж болно. Тэгээд гол асуудал нь гэвэл V5 буюу нөгөө бусад 5 ТV нь Харанхуй ТV хитрхи аюултай учраас дураараа явж болохгүй гэсэн гэрээтэй байд юм байлээ. Гакин ТV харин тэрийн зөрчөөд ийм сенсац тэгдэж байгаа болохоор Гакиныхан ч тэр Beyond ч тэр нэлийн асуудалд тоталдчихж байгаа. Тэгээ Нетерогийн яриаг үргэлжлүүлэх юм бол ангуушийн нийгэмлэгийг буюу ялангуяа 12 жилийг зохиод тэдний хурдхан Beyond-оос төрүүлээд Харанхуй ТV рүү яв гэж үүргөвдөг. Гэвч Гакин ТV Харанхуй ТV рүү явах бэлтгэлээ бүр хэдэн жилийн өмнөөс бэлдсэн харин 12 жил болохоор сая л мэдчихэж байгаа шүү дээ. Тийм болохоор мэдээж мэдлэгч хомс, туршлагач хомс. Гэтэ яг уу Харанхуй ТV-ийн талаар хамгийн их мэдлэгтэй тэднийг замчлуулж чадах хүн нь Жим байхгүй юу гэнэ. Даанч Жим Паристо хоёр нөгөө ерөнхийлөгчийн сонгуулийн дараахан 12 жилээс гарцсан байдیں۔ За тэгээ Нетерогийн бичлэг дуусгахын алдад Beyond нөгөө хэд рүү залгаад өөрийгөө бариад өчтдөг. Ерөнхийдөө нөгөө олон улсын гэрээг зөрчөө дураарийн тийм шийдэл гаргацсан болохоор Beyond гинт хэрэгтэн болцсон байгаа шүү дээ. Тэгээд 12 жилийнхэн ч V5-таа барьчлаа гэж хэлээд V5-ийн ч харин Beyond-ыг яахаа их ярилцаад ээж идэл Гакин ТV бол маш хүчтэй том гүрүү учраас хориглож эсэргүүцвэл аюултай болохоор хамгийн их тайван арга зам буюу Гакиныг V5 руу ураад ингээд ерөөхдөө дэлхийн 6 ТV бүгдээрээ нийлээд V6 нийгэмлэг шинээр байгуулагдаад Харанхуй ТV рүү хамтдаа явахаар болж байгаа. Гэтэ мэдээж Beyond-ыг дураар нь байлгахгүй харгалзана. За тэгээ зөвшөөрөл авахгүй юу нөө Гакиныхан чинь Харанхуй ТV рүү 200 мянган хүний багтаамжтай онгоц явуулна. Тэгээ цаашдаа бүр хид хидэн онгоц буюу хэдэн сая хүний явуулна гэж зарладаг. Тэгээ тэр явуулах хүмүүс нь бүр ангууч идэрч биш зүгээр шинэ амьдрал эхлүүлэх гээд баг амралтанд явж ингээ ойлгоц хідэн баячгүй заяа. Заримыг нь бүр суглаагаар тодруулалт итэр. The fuck наадах чи амьд үлдэх магадлал тэг 100-ны 4% гэдгийг хэлсэн юм уу? За тэгээд энэ үед харин G нөгөө Beyond-ийн Харанхуй ТV рүү явж байгаа багийнхан дээр очисон чинь Паристэнтэй таарлддаг.
Тэгээд манай Паристон маань ерөөхдөө ангуучийн нийгэмлэгээс уйдаал гарцсан. Бас ангуучийн нийгэмлэг Beyond-ыг яахаас шалтгаалаад нөгөө нууцсан байгаа 50000 кимээрээ шоргоолцоо илгээж магадгүй гэж хэлдэг. Жинч Паристонд дургуун болохоор араамандаа жаажих нарэ надаар оролдоод хэрэггүй шүү гэдэргээд энэ хоёр ерөөхдөө биефэлж эхэлнэ. Нэр энэ хоёр 12 жилээс гарсан болохоор одоо 2 суул хоосон байгаа шүү дээ. Тэгсэн хожил Лёро руу залгаад чиний хүссэн их сургууль чинь анаа зүгээр л арын алгатад оруулаад өгөө. Зүгээр манай 12 жилийн нэг болчих гэдэргээд ятгана. Лёро ч имж болох гол мөрөөдөл юм болохоор зөвшөөрч нөгөө судалт нь Курапикаг бүр аваа шиг санал тавьдаг. Өхөр жилч Курапика дээр очиод нэр манай хүн бүр нэлийн хурган мафийн босс болцсон заяа. Тэгээд бүр овгийнхныхоо шихэнхнүүдийг өөрийн болгоцсон байж идэг. Харин хараахаа олж аваагүй хэдхэн нүд байгаа. Тэднийг олж авахт нь тусны идэр гэж хагаад Курапикаг шигсэн ятгаад илсүүлчихнэ. За тэгээд Жини оронд Лёрог хахааж ил Паристоны оронд Курапика хулган жилээр орж байгаа. Харин нөгөө талд Жин би энэ Beyond-ийн харанхуй төв рүү явж байгаа багт нь ормоор байна. Орохдоо бүр дид ахлагч буюу Beyond-ийн дараа орох номер 2 олмоор байгаагаа хэлдэг. Нөгөө хитэн ч яасан даорцсон гүлэвэ гэж Жинийг өддөг ч гэсэн Жинч хүч чадлаараач тэр оюун ухаанаараач тэр мэдлэг туршлагаараач тэр хэдээсээ бүр нэлийн хол тасарсан нөхөр гэдгийг мэдэж аваад зарим нь зөвшөөрч эхэлнэ. Бас Жин намайг номер 2 гэж зөвшөөрөх юм бол бүгд нь Beyond-ийн өгч байгаагаас 2 дахин их мөнгө гэж хэлдэг. За чин Grid Island эдрэгээд тусдаа тоглоом өдөртэй хүн юм чи угаасаа баян л та. За тэгээд ерөөхдөө хагасан зөвшөөрөөд ээж идэл манай хүн ч гэсэн харанхуй твийн талаар тэр хідээсээ хамгийн их мэдхтэй ноош тараад нөгөө түрүүн яриад исэн амжилттай болсон 5 аялал нь бүгдээр эрэхтэй нэг сүрэл дагуулсан гэдгийг хэлдэг. Ерөөхдөө энэ харанхуй төв дахиж энд ирээд хэрэггүй шүү гэсэн анхааруулга болгож энэ 5 сүрлийг илгээсэн болов уу гэж таамаглалт юм байлээ. Тэгээд тэр 5 сүрлийн нэг нь бидний хамгийн сайн мэдих Наника буюу Арукагийн дотор байж идэг нөгөө Опич төр бараг л мөн. Яагаад гэвэл Кирогийн илэнц бишээ хулан зүг бүр дээр үед нэтэрүүдээ зүг харанхуй тэд очиж исэн. Тэгээд Наника ч зоолтыг гэрүүл байдаг гэхээр Килогийн хулан цөвөө тэр 5-ын нэг Айгээ сүрлийг нь гэртээ авчирсан болов уу гэж таамаглалт юм байлээ. Тэ яг баттай биш. Тэгээд бас тэр харанхуй твийн талаарх ном гэж байдаг. Тэрний ачаал энэ 5 сүрэл эдрийг мэдээд байгаа байхгүй юу? Энэ номон дээр ихтэй харанхуй твийн зүүн хэсгийг дүрслсэн байдаг ч гэсэн баруун хэсгийн талаар бүр нэг ч зүйл дуртаагүй. Энэ нь Жини таамгаар болохоор номын зохиолч одоо хүртэл баруун хэсгээр наялж байгаа гэж үздэг. Гэтэ энэ ном нь 300 жилийн өмнө бичигдсэн зохиолч нь яаж амьд байх вэ гэж бодохоор ч гэсэн харанхуй твд бол нас уртсахдаг юм бол хог нэгээрэл байгаа. Ер нь л хүн төрөлхтний харанхуй тв рүү явах чагаа гол шалтгаан нь бол тэр өвпи өөрийнх нь ертөнцид байхгүй материал ичид эдрийг л авчрах зорилготой. Тэгээд хамгийн чухал бас нэг мэдээлэл нь тэр номыг бичсэн хүн нь Don Freaks буюу Jin Gon хоёрын үг дээдс байдаг. Заац тэгээд энэ мэтчлэн Jin ах маань харанхуй твийн талаар нөгөө Beyond-ийн сухны өсөдөд жинхэнэ үлгэр яриад байж ланчны 289 төгрөг шалгалт хийсэн байдаг бөгөөд Паристоны илгээс алуурчд бүх шалгалтандаа унтсан гэсэн мэт ирдэг. Паристон ерөөхдөө Beyond-ийн хүн штэ. Тэгээд тагнуул хийх зорилгоор явуулсан. Гэхдээ Kurapika нөгөө чадвараараа тэднийг бүгдийг мэдсэн. Тэгээд тэр алуурч нь ерөөхдөө хөлсний цэрэг гэж хэлж болно. Beyond л хөсөлсөн. Мэдээж эренгүүдээ шууд Жинийг номер 2 гэж хүлээн зөвшөөрөхгүй. Жин Паристо хоёрыг бүр хоёулангийн алхаар тайрдаг. Энийг тарин бид Жиний нээн чадварыг анх удаа харна. Манай хүн өөрөө ямар нэг чадвар төртөх юм бол эсвэл зүгээр харчих юм бол шууд чадварыг нь хуулбарлаж чаддсан байлээ. Тэгэл нөгөө эрхлэгчийн сонгуулийн арк дээр Лёро зохиулж исэн та. Тэр чадварыг нь хуулбарлсан байдаг бөгөөд төлсний цэргүүдийг бол ядах юмгүй ялцдаг. Гэсэн нөгөөдөл чи өөрөө биднийг дорд үдэж мөнгөөр худалдаж авах гээдсэн бистэй ваа эдэргээд гоншгон төгч жинч номер 1 2 авч үлдэхийн тулд хүн амтны хараал идэхгүй хүн шиг хүн амттай биефэлчихгүй хүн шиг байх юмсан гэж бодсон юм уу яасан нөгөө хэдтэй чи эвлэрчдэг. За тэгээд энэ үед харин нөгөө актер Какин ТV-ийн хаан хэн болох вэ гэсэн драма өрнөн. Ерөнхийдөө аав нь уу одоогийн хаан бол харанхуй төв рүү яваад амьд үлдсэн хүүтэй шууд хаан ширээг нь өгье гэж хэлдэг. Нэрэ Какины нэг хаан хүн нөгөө Kurapikaгийн үлдсэн нүднүүдийг хадгалж байгаа нөхөр юм байлээ. Цаа чин тэгээд тайлтныг панелаас нь харангууд баахан цуснд будагдсан дахиад эмхтэй явуул эдрэгээд баг нэг сайко маягийн цуврал алуурчин ер нь нэлээ айсол байж болох үед зарим харагдчихжээ. За тэгээд энэ арк бол ерөнхийдөө эрхлэгч сонгуул шиг сетап маягийн жижиг арк гэж хэлж болно. Угаасаа л 8 чаптертай. Харин дараагийнх буюу Succession Contest арк дээр бол бүр аимшигтэй юмнууд болох юм шиг байлээ. Kurolo Hisako хоёрын тулаан, нөгөө Сайко ханхүү Kurapika хоёрын тэмцэл. Тэгээд хамгийн гол нь Beyond тэргүүтэй нөхдүүдийн харанхуй төв рүү явах чагаа аялал эдэргээд. Би бол өөрөө өмнө хэлжсэн та манга унших үнэхээр дурггүй. Бүр жоохноос л тийм байсан. Энэ аркийг ч гэсэн Hunter x Hunter тултаал гүрийж байгаад уншлаа.
Тэгээд би Succession Contest Arc-ийг бол уншаад эхэлсэн ямар ч байсан. Тэгээд энэ 50 хэдэн chapter-ыг уншиж дуусгачаад бишгний үргэлжлэлийг бас хийнэ гэж бодож байна. Хэрвээ та ихтэй үнэхээр энэ masterpiece-ийг зүгээр нэг хүнээр яриулчмааргүй өөрөө үзмээр байгаа бол оройтойгүй байна. Дараагийн бичлэгийг бити үзээрэй. Угаасаа саяны миний ярьдаг arc бол setup маягийн нэг чухал биш, гол arc биш гэж хэлж болно. Гэтэ мангаан тодорхойгүй хугацаагаар зогссон, явж ихсэн ч гэсэн энэ нөр амар удаан темпээр явдаг манга болохоор аниме гартлаа миний лав таамгаар 5-6 жил болох байх. Тийм удаан хүлээмээргүй байгаа бол мэдээж миний бишгнээс ерөнхий үйл явдлыг нь яриулж болно. Тэгээд аниме нь гарах үед угаасаа мартчих магадгүй болохоор дахиад үзчих юм уу те. Сонголт таны гарт. Дашран дэлгэхэд анимен зохиолч Тогоши маань сүлд зарсныг оруулаад нийт 4 өөр төгсгөл бичсэн байгаа. Тэгээд тэрний 3 нь л үзэгчд аягүй хөөрхөнд таалагдана. Харин нэг төгсгөл нь үзэгчдийн 90% нь таалагдахгүй хөгийн төгсгөл гэж дурдсан. Тэгээд хамгийн сонирхолтой нь зохиолч нь өөрөө бол тэр үзэгчдэд таалагдахгүй төгсгөлөөр нь дуусгамаар байгаа юм билэ. Гэтэ надад бол одоо үнэхээр айлч төгсгөл нь хамаа алгаас. Зүгээр над хараал ийзэн мангага хурдхан гаргаач чиний бие муу идэр байгаа чи надаа I don't give a fuck биш мангага хурдан дуусга. Гэтэ бас тэгэж болохгүй штэ тий. Тогошигийн хувьд бол энэ манга бол амьдралынх нь утга учир. Тэгэхээр энийгээ зүгээр артист өгөөд энэ masterpiece-ийн сэвс болгоч гэдэг гэсэн байнгын ажтай амьдрын гэдэг. Тийм тэгээ дараа 7 хоногоос дараагийн arc буюу хамгийн гол arc 2 part болгоод гаргачих гэсэн төлөвлөгөөтэй байна. За тэгээд хэрв та намайг үзэх дуртай бол эсвэл анименд орохотой бол манай группт нэгтээрэй. За тэгээ баяа.